Ээж Отгонжаргалдаа өршлөн төрсөн онцгой баярт өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэж хүү Энхсайхан мөнх манлай уудам намуун дээр нараасна гэсэн хүндэтгэл илгээснийг сэрүүлэн уламжлалаар залгаж байна. Сайн байна уу, энэ сайхан өдрийн мэндийг хүргэе, сайхан зочж байна уу? Сайхан зочж байна уу? Сайхан Отгонжаргал мөн үү? Аа, мөн байна. За, танд өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон гурван хүмүүн заяаг болон мэндэлсэн хүндэтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг үүний өмнө хүргэе. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс таньтайгаа холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. Хаанаас хэнээс илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн танд байна уу? За, хүүхдүүдээс мэнд байгаа та. За, тэгэлгүй яах вэ? Өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн заяаг болон мэндэлсэн хүндэтэй шүнжигтэй сүүн бурхан ичийдээ энэ ертөнцид ирсэн баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Эртний сайхан ерөөлөөр бид таныхаа энхэр үрс болж заяасан байна ээжээ. Уургаан шимэлж өсгсөн таныхаа бид ухаанаа шавхаж жаргая даа ээжээ. Хүмүүн төрлийн буянаар би таныхаа хүүчин болж төрсөн байна ээжээ. Хүслийн шившиж өтөлсөн таныхаа бид хайраар дээжилж жаргая даа ээжээ. Ичийдээ төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Таныгаа уурлуулж гомдоож байсан бол үрс хүүхдүүдээ уучлж өршөөгөөрэй. Тандаа маш ихээр хайртай ээжээ. Эрүүл саруул сайхан энх явж мөнх жаргаж урт насалж удаан жаргаж урт удаан үрс бидэндээ сургаалан хайрлаарай ээжээ гэж таныгаа хүндэтгэсэн таны үргэлжлэл хүү Энхсайхан мөнх манлай уудам намуун дээр нараасна гэсэн хүндэтгэл бэлэг танд минь ирсэн байна. За, баярлалаа. За, тэгээд энэл торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та хайртай эрхэм үрсдээ зориулан хэлэх сэтгэлийн үгсийг энэл мөчид сонсъё. Аа, дөрвөн сайхан хүүхэдтэй хайртай шүү, баярлалаа. Тулгамдаад хэлэх юм бол. За тэгээд тэгэлгүй яах вэ? Ээжийнхэн сэтгэлийн эрүүл энх саруул сайхан ажил хөдөлмөрт нь өндөр амжилт хүсье хүүхдүүд. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд ээжийнхэн сэтгэлийн хайрын сайхан үгс дотроо бол багтаж ядан байгааг ухаалаг үрс нь мэдээж ойлгож байгаа. Тэгээд ээжид минь нэгэн сайхан дууг зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Та минь харин утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. Олдошгүй зайны оноонд би таныхаа охин чинь болж ирсэн байна ээжээ. Өөрийгөө мартаж зүсгсэн таныгаа би өрөөлөөс дутуугүй жаргая даа ээжээ. Хорвоод ямар магтахгүй гэх биш дээ. Хосгүй бурхан ичээ минь та урт удаан наслаарай. Дэлхий ямар даахгүй гэх биш дээ. Дэндүү буянтай ичээ минь та урт удаан жаргаж үрсдээ сургаалан хайрла ээжээ. Хөгжим ертөнцийн өнгөнд хувирдаггүй ганцхан сэтгэл бий. Хайрлах хүслийн чандад урвадаггүй ганцхан итгэл бий. Хатуу хорвоогийн харгуйд хазайдаггүй ганцхан аврал бий. Хайгаад харагддаггүй бурхан хайртай ичийн минь зүрхэнд амьдардаг даа. Жаргал зовлонгийн тойрогт жаргадаггүй ганцхан нар бий. Жолоогүй зүрхний дэргэд холддоггүй ганцхан сар бий. Жамтар золонгийн хэмнэлд анзаардаггүй ганцхан бурхан бий. Жаахан ичийн минь хайранд заяа тавилан бадамладаг даа. Хайртай ичийдээ үрсээс нь төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Зөндөөн ихээр хязгааргүй ихээр дэндүү ихээр хайртай шүү. Дэндүү эрхэмлэл амьдралын амьд бурхан ичээ минь. За сайн сайхан бүхэн нийтүүдийг танд болон таны гэр бүл үе удам хайртай бүхэнд өндөтгэн хүсье. Эрүүл саруул төвшин энх явж мөнх жаргалаарай дурсамж дүүрэн сайхан баярлаарай та баяртай. За баярлалаа. За сэтгэлийн сайхан бэлгийг чи бурхандаа зориулсан үрсийнх нь буян зяа үнэн мөнхөд дэлгэрдэг вэ.